Хичээлтэй яаж вэ? 12 настай охины дайрч амиг нь хөрсөн хэргийн давзаалагчны шүүхурл болж байгаа юм аа. За анхан шатны шүүхээс жолооч Ууган Баатарт 4 жилийн ял оноосон. Харин талайгаш охины ээж урсгал сөрөх тушаал өгсөн дараа Саран Баатарыг буруу таа гэж үзэж байгаа юм. Тэгвэл яллагтад байгаа Ууган Баатар болоод түүний ар гэрийнхэн ч мөн адилхан за Саран Баатарыг буруу таа гэж үзэж байна. Ууган Баатарын эхнэр нь манай лист төгсөн ярилцлаганда Саран Баатар урсгал сөрөх тушаал өгч дараагийнхаа тушаалыг миний нөхөр гүцэтгсэн. Нөхрөө огт буруугүй гэхгүй ч за гэхдээ Саран Баатар огт гэмгүй үлдэж байгаад нь гомдолтой байна гэж хэлсэн байна. Лурд өдрөн заяа манай нөхрийг дагуулж явчаад 3 өнгөрч хахад манай нөхөр гэртээ очиод унтсан заяа унтчаад 4 болж байгаа л унтж байгаа шүү дээ баруун. Тэгчээд өглөө 6 цагаас эхэлж манай хүн рүү залгаад утсаа авахгүй байсан. Тэгээс үүдээ бүр залгаад болохоо байхаар нь утсаа аваад 7 цаг дараага очиж Саран Баатарыг аваад тэгээ их нэртэй цаг аваад их нэрийн ажилд нь хөрвүүлж гүйж явж байт юм гэж байна. Ханас ч авсан. Унтуулж амбуулахчгүй 3 өнгөрч яхад гэрт нь хариулчаад 6 цагаас эхэлж залгаад дуудаж байгаа юм шүү дээ. Тэгж болохгүй байсан. Тэр хүн чинь ямар төмөрхөн юм уу? Чи амар ч нойроо авах хэвээр хүн шүү дээ бас. Өнөөдөр болж байгаа давзаалагчны шүүх хурлыг шүүгч Таасүрэн даргалж яллагдагч Ууган Баатар 461-р хорих ангиас онлайнаар шүүх хурлд оролцож байгаа юм аа. Прокурор Баасаа хүү шүүх хурлд оролцохгүй гэж мэдгдсэн байна. Ууган Баатар өмнө нь үйлчлүүлж байсан цэнд долгор өмгөөлөгчөө сольсон байна. Учир нь Саран Баатарт худалдагдсан гэж тэрээр үздэн байна. Өнөөдрийн шүүх хурлд Ууган Баатарыг өмгөөлж өмгөөлөгч бат тогтох оролцож байгаа юм аа.